Хөгшөөн, 100 доллар зээлүүлчих. Okay. Асуудалгүй шүү дээ. Гэхдээ эхлээд 50 долларыг авъя за юу. А тэгээ би чамаас 50 долларын авлагатай, чи надаас 50 долларын авлагатай. Дүндээ дүн шүү дээ. Нэгэн компанийн захирал цоо шинэ Lexus 570 авчээ. Ажилчдынх нь нүд унаж буйг анзаарсан тэрбээр "Цэмбэр амтан байгаа биз? Та нарыг сайн ажиллаа л байвал би дараа жил дахиад бүр илүү гоёыг авч сонирх болно." Яа, 22 тоглогч, 10 замын 3 шүүгч, 2 дасгалжуулагч, 6 оператор, 50 мянган үзэгч. Гэтэл очиж миний толгой дээр тагтаа бааж байдаг.